дөнийхөө. Хөө шүр хайж байгаа юм. Эе чоошрик. Оо, тунстай хөшөөл юм уу? Тэжтэй гэж. Тэгээ. Кэжтэй хөшөөл нэг бол айцтай хөшөөл хийж байгаа юм. Эе чи, махны үн тэнгэр татчихдаг чи өөр юу идэх юм бэ? Эе, эе чи нууцын нөөц юм ахуултаа татчихлаа. Чи ховрын бараа анаас авсан юм. Хөө ховор энэ жил харин олдод сайтай байгаа юм. За чи хааж байгаа. Махикс махмаар гэж завсал дээр тийм нэрийн дүүд миний дүүд Макс Скай байс хорвол бишэл цансар боос трендли сүтэ дэлгүүд хүч чагвар хараалын алтан дөгөр баян чи энийг өөрөө уншаад үзээ тийш аль бүтэн усыг ээ чи нүний ороод сайн хамтаа байж магадгүй.